Үзэгч тавдын өдөр мэнд хүргэе. Энэ 7 хоногт өрнөсөн үйл явдлын тав мэдээлэл эхэлж байна. За энэ 7 хоногт өрнөсөн үйл явдал болон 21 аймагт өрнөсөн үйл явдлын багц мэдээллийг та бүхэнд өргөж байна. За шүүгч засаглал шүүгчдийн 3 дугаар чуулган төр ордонд боллоо. За Монгол улсад гэрэл зургийн алба үүсч өгсөний 90 жилийн ойг мөн тэмдэглэн өнгөрлөө. За үйлчлэлт хаварчлалтын бэлтгэл байдлыг бэлэн байдлыг хангах, за үүнд шаардлагатай төсөв мөнгийг шийдвэрлэх чиглэлээр за улсын онцгой комиссоос шийдвэр мөн гарсан байгаа. Эдгээр мэдээллийг та бүхэндээ багцлан хүргэнэ. Эхний мэдээллийг та бүхэндээ өргөе. За шүүгчдийн 3 дугаар чуулган төрийн ордонд 2 өдөр үргэлжиллээ. За энэ удаагийн чуулганаар шүүхийн ерхий зөвлөлийн шүүгч гишүүдийг томилох, за мөн бусад асуудлыг хилцэн 2 өдөр төрийн ордонд чууллаа. За энэ удаагийн чуулганы хүрээнд Монгол Улсын ерхий шүүхийн тухай хуульд бүх шатны шүүхийн ерхий шүүгч, шүүгчдээс бүрдсэн нийт шүүгчийн чуулганыг 2 жил тутамд зохион байгуулдаг. Нийт шүүгчийн 3 дугаар чуулганыг Монгол Улсын шүүхийн ерхий зөвлөлт шүүгчдээс бүрдсэн ажлын хэсэг зохион байгуулдаг. За 3 дугаар чуулганыг нээж Монгол Улсын ерхийлөгч хөрөлсөх үгэлсэн байгаа. За тэрээр шүүгч засаглал нийгэмдээ шударгаж тогтоох, түүнийг бэхжүүлэх нэн чухал институцуудыг хууль тогтоох, гүйцэтгэх засаглалтай энэ цацуу харилцан тэнцвэртэй ажиллах учиртай ардчилсан засаглалын нэн чухал тулгуур гэдгийг бол тэрээр тодтогсон багамаа. Мөн өнгөрсөн хугацаанд шүүх эрх мэдлийг хараат бус бие даасан байдлыг хангах зорилгоор үндсэн хуульд 2019 онд нэмэлт өөрчлөлт оруулж 2021 онд шүүхийн тухай хуулийн шинжилсэн баталсан. Монгол Улсын ерөнхийлөгчийн нийт шүүгч тандын үг хэлсэн болон за мөн зарим шүүхийн ерхий зөвлөлийн гишүүдийн байр суурийг та бүхэндээ хүргэж байна. Монгол Улсын ерөнхийлөгч шүүх эрх мэдлийн шинтгэлийн үйл явцыг анхааралтай ажиглаж бодлогын төвшөнд ямагт дэмжсээр ирсэн юм а. Аливаа шинтгэл бол зориг гарган хэрэгжүүлж тасралтгүй сайжруулах урт хугацааны үйл явц байд юм а. Та бүхэн энэ удаагийн чуулганаараа өнгөрсөн 4 жилийн хугацаанд гардан хэрэгжүүлж буй шүүхийн шинтгэлийн үр дүн, ололт амжилт, алдаа оноогоо дүгнэн хэлэлцэж цаашдын бодлого зорилтоо тодорхойл мэдэх итгэл дүүрэн байна. Энэ удаагийн нийт шүүгчийн чуулганы гол онцлог нь шүүхийн ерхий зөвлөлийн шинэ бүрэлдэхүүнийг сонгох нэн чухал хариуцлагатай сонгуулийг та бүхэн зохион байгуулна. 2025 оны 1 сарын 1-ээс хэлбэр ажиллагааны агшилтны тойргийн шүүх бол байгуулагдаад одоо үйл ажиллагаа нь бол явагдаж байна. 26 оны 1 сарын 1-ээс гэр бүл хүүхдийн шүүх байгаад байгаа. Ажил нь за тэгэхээр бид энд байгууллагатай холбоотой бэлтгэл ажиллаа бол хангаад байна. Гэхдээ хууль эрх зүйн орчин бол одоогоор бол хангалтгүй бүрдээгүй байгаа гэжгийг бас хэлмээр байна. 6 сард шүүх байгууллагатай хууль батлагдсан. За энэ хуулиар бол анхан болон давзаалчны нийт 88 шүүх. За энэ шүүхийн үйл ажиллагааг хэвээ явуулахад дэмжих үүрэгтэй 41 тамгын газар үйл ажиллагаа явуулахаар ингээд хуульчилсан байна. За тамгын газрыг бол шүүхийн ерхий зөвлөлт өөрөө бол зохион байгуулдаг. Тухайн шүүхэд одоо хэдэн тамгын газар байх ёстой гэдгийг ерхий зөвлөлт шийдвэрлэдэг. За өнөөдрийн байдлаар 88 шүүх буюу 41 тамгын газарт бол өөрийн байртай шүүх бол 12 байна. За бусад одоо шүүхүүд маань бол түрээсийн буюу тийм ашиглалын шаардлага хангахгүй, хэрэгцээ шаардлагыг хангахгүй, талбай хүрэлцээ муутай стандартны бус тийм байранд бол үйл ажиллагаа явуулж байна. За дараагийн мэдээллийг та бүхэнд өргөе. За улсын онцгой комиссоос гаргасан шийдвэрээр энэ үйл баруун аймагуд үйлч хүндрэх төлөвтэй байгаа гэдэг прогнозыг гаргасан байгаа. За ажлын хэсгээр ахлуулсан баг баруун 5 аймагт бол ажилласан байнамаа. Өөрөнгө, Баянгор, Говьалтай, Ховд, Баян-Улгийн, Увс, Завхан аймагуудад бол ажлын хэсэг ажилласан байна. За гангийн эрсдлийн үлгийгээр 21 аймгийн 330 сумын хэмжээнд маш эрсдэлтэй 25 сум байна. За үнээс их эрсдэлтэй 54 сум, дунд эрсдэлтэй 130 сум, бага эрсдэлтэй 129 сум, маш бага эрсдэлтэй 2 сум байгаа гэдэг мэдээллийг бол гаргасан байнамаа. За аймагуудын үйлчлэлт хаварчлалтын хүндрэлийг эрсдэл багтай даван тулахад зориулсан төсөв батлах шаардлагатай гэдэг зүйлийг аймаг орон нутгийн зүгээс бол гаргасан байна. За баруун аймагуудад өвс ижлийн нөөцөө бүрдүүлэх, за мөн мал мах бэлтгэн эдийн засгийн эргэлтэнд оруулах хад бол анхаарч ажиллаж байгаа гэдэг мэдээлэл байна. Жишээ нь Увс аймагт 2.7 орчим сая толгой мал өвлжин. За үүнээс нийт малынхаа 30%-ийг эдийн засгийн эргэлтэнд оруулахаар төлөвлөсөн байнамаа. Мөн өнөөдрийн байдлаар
160 тонн өвс 50 тонн тэжээл Увс аймагт бэлтгэсэн байна. За цаашаа яг улсын төсөв хилжиж байгаа энүүд үйлчлэлт хаварчилтыг бэлтгэлтэй бэлэн байхын тулд аймагуудад тодорхой төсөв шаардлагатай гэдэг зүйлийг бол аймаг орон нутгийн өдөр дуудлал хэлсэн байна. Түүнчлэн улсын онцгой хүмүүс хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, за аймаг сум багийн төвшөнд бүх мэдээлэл нэгтгэн зохион байгуулалттай ажиллах, за малчид ард иргэдэд ган зуудын эрсдлийн үнэлгээ, цаг агаарын мэдээллийг тогтмол өгч, өвөлдөө сайтар бэлтгийг анхааруулж зөвлөмж мэдээллийг мөн хүргүүлсэн байгаамаа. За эдгээр мэдээллийг та бүхэндээ албаны их сурвалжтайгаар хүргэж байна. Улсын төсвийг дагаад аймаг орон нутгийн төсвөө батлана. За ингэж төсвөө батлахдаа энэ ирж байгаа өвөл хаврыг хүндрэл багтаа даван туулахад зориулсан тодорхой эрсдлийн нөөц сангаа бүрдүүлэх ёстой. Холбогдох хууль тогтоомжоор төсвийн тухай хуулиарч тэр, холбогдох хуулиарч тэр улсын болон аймаг орон нутгийн төсвийг батлахдаа нэгээс доошгүй хувийг гамшигын эрсдлийг бууруулах, гамшигын үеийн хариу арга хэмжээнд зориулах гэсэн ийм хууль байд. Тэр энэ одоо шаардлагууд даалгаврууд хэр хэрэгжиж байна гэдэг дээр мэдээллийг авч үнэлт өгөлтөө өгч дахин шаардлага бүргүүлэх ёстой. Засгийн газар улсын хурал дээр ч энэ асуудлууд яригдсан. Төсөв батлахдаа ч бид энэ асуудлыг ярьж хүндэж байгаа. Энэ 7 хоногт гэрэл зургийн ялсанд буусан зургуудыг та бүхэндээ хүргэж байна. За 10 дугаар сарын 9-ний өдөр дэлхийн нүүдлийн шоудын өдөр тохиодог байгаа. Энэ өдөрт зориулсан гэрэл зургуудыг та бүхэндээ хүргэж байна. Монгол Улсын эрх хүчийн санаачсан тэрбумд үндэсний хөдөлгөөний хүрээнд намар хаврын үндэсний мод тарих хөдөлгөөн өрнөдөг. За аймагуудад өрнөсөн мод тарилтын түвшин ямар байгааг та бүхэндээ хүргэж байна. За жишээлбэл Увс аймгийн хэмжээнд намрын мод тарилтанд 20 гаруй байгууллагын 200 орчим албаагч, их дэлхийн эко клубын 30 гаруй сурагч, за Улаанган политехникийн коллежийн ойнгийн сурагчд гээд нийтдээ 250 гаруй хүн оролцож 2000 гаруй мод тарьсан байгаамаа. За мөн Ховд аймагт уулын бүсийн зарим сумд байгуулах мод тарих ажлыг эхэлсэн. За одоогоор 2000 мод мөн тарилсан байна. За тэгвэл Өмнөг Говь аймагт хагасчлалын байдлаар 230 га талбайд 33937 мод тарилсан байгаамаа. Үзэгч та бүхэндээ энэ 7 хоногт өрнөсөн онцлог үйл явдал болон 21 аймагт өрнөсөн үйл явдлын мэдээллийг томилон багцлан хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.